хэлхийг дэмжихийг бол хэлхийг бол дэмжиж байгаа. Нэг хэдийд асуулт байна. За, тоон гарын үсгүү захин гарын үсгийг хийж явах явцад бол одоо яхаар го натриатын асуудал чухал болно. Тэр яг захим натриат гэж тустай байх юм уу? Аль эсвэл одоо тэр гарын үсэг зурсан одоо захимаар гарын үсэг зурсан баталгаажуултаа натриатар авч өгөх юм уу? Энэ зохицуулт хэрхэн яаж тусч байгааг мэдмээр байна. А хоёрдугаар нь захим гарын үсэгтэй холбоотойгоор иргэний өмлөх шинжилгээтэй хэсэг. Ягаад гэхээр энэ чинь захим гарын үсэгтэй холбоотойгоор стон бол бусад орнд бол иргэний өмлөх давхар шинжилгээтэй явцдаг. Тухайн иргэний имейл хаяг нь ордог. За, тухайн иргэний бас нэг бүртгэлийн дугаараар нь одоо бүртгэлжүүлэх асуудал явдаг. За, иргэний өмлөх шинжилгээтэй асуудал яригдахаар бол хаягийн шинжилгээ явагдах хэсгийг бас нэг тодруулчмаар байна. За, энэ хууль нь өөрөө ер нь аль хаанахын загвар хууль дээр үндэслэх хэсгийг бас нэг тодруулчмаар байна. Ихэнхдээ бол нүүбийн загвар хууль дээр хийгээд байт юм бил. Манайх яг тийм олон улсад нөгөө зөвшөөрөгдөх хэмжээний тийм хууль гаргаж байна. Эсвэл дотоод зөвхөн зөвшөөрөгдөх хэмжээний хууль гарч байгаа гэдгээр мэдчмээр байна. А, энэ захим гарын үсэг нь гадаадын орнуудад зөвшөөрөх хэмжээний байх уу? Эсвэл за, мөн гадаадын захим гарын үсэг хүлээн зөвшөөрөх асуудал нь бас ямар шиг байх юм болоо гэж асуух гээд. За, Гүшгэгийн Нямбатар хууль зүйл дотор юу сайд асуулт дэрэлнэ. За, би гаван гүшүүний асуултанд хариулъя. Эхнийх нь Монгол улсын иргэний хуулинд заасан натриатор заавал гэрчлүүл хилцэл гэрээ. За, хууль заасан тийм шаардлага тавьсан тавиагүй гэрээ хилцлүүд бий. А, ер нь цахим орчинд натриатын байгууллагууд гэрчил хийя гэдгээ бас аль бисур илэрхийлж байгаа. Энэ програм хангамжийнхаа асуудал техникийнхээ боломжуудыг үндсэндээ бол натриатын байгууллага шийдсэн гэж ярьдаг. Би яг энэ чиглэлээр бас Франц, Германы натриатын байгууллагуудтай уулзаж техникийн туслалцаа авах талаар бас өмнө нь жилийн өмнө ийм уулзалтууд хийгдчихсэн. Манай натриатын байгууллагууд үндсэндээ одоо өмнөх уламжилт одоо натриатын үйлдэл хийдгээсээ илүү олон дэвшилтэт зүйлийг хийх энэ хууль эрх зүйн орчин бүрдсэн. Тухайлбал бол захим гэрчлэл хийж болж байгаа. Дээр нь натриатын үйлчилгээ үзээд мэдээлэлээ цуглуулад мэдээлэл нийлүүлдэг байгууллагадаа нийлүүлэх тэндээ баталгаажилтын нэгэд буцаад хэрэглэгчэд хилжүүлж өгдөг ийм төвшин шинжилгээ хийж байгаа. Энэ одоо чиглэлийн ажлууд бүрэн хийгдэх боломжтой байгаа. Хоёр дахь зүйл бол юуны иргэний үнэлгийг шинээр солихгүй. Энэ байгаа иргэний үнэлгийнхээ төвшин өнөөдөр үйл ажиллагаагаа явуулна. Энэ санах хойд нь таны хэлдэг нөгөө төртөө харьцдаг имейлийг суулгаж өгнө. За, мөн дээр нь цахим гараа үсгийг суулгаж өгнө. Мөн нөгөө 12 урантай нууц дугаарыг нь бас суулгаж өгнө. Энэ бүх одоо мэдээллийн санах хойд багтах боломжтой гэдгийг манай мэрэгжлийн байгууллага хэлсэн байгаа. Тэгээд энэ хууль батлагдвал улс орон даяар компаничилж цахим гараа үсгийг нэг удаа 16 наснд хүрсэн хүмүүст олгох ийм компанид ажил зохион байгуулагдана. За, гуравдахь хариулт асуултын тухайд бол бид энэ хуулиараа ерөөсө гадны тоон гараа үсгийг хүлэн зөвшөөрдөг, манай тоон гараа үсгийг ч гэсэн гадаадад хүлэн зөвшөөрөх төвшөнд бид хуулиа боловсруулсан гэж ойлгож байна. Хэд хэдэн бас харилцсан одоо гараа үсэг зурх ажлууд